За сайн мөн мөнхөтөр дарга. Одоо энэ манай Улаанбаатар хотод тулгамдаад байгаа төвжирлийн асуудлыг та яаж шийдэж байна? Энэ тал дээр хариулт өгөөч. За ер нь бол би энэ тал дээр бол шийдэл гаргасан байгаа. Тэр нь юу вэ гэхээр одоо та хэдийн машин унах эрхийг л одоо хязгаарлана да. За тэр нь юу гэсэн үг вэ гэхээр одоо энэ импортоор орж ирж байгаа хуучин машинуудад дахиж улсаас дугаар олгохгүй, өгөхгүй, чадахгүй. Ер нь бол одоо та хэдийн машиныг л одоо унах эрхийг чинь хорж жагаад тэгээ төвчрлээс л гарна да. За тэгэхээр дарга манай Улаанбаатар хотод бол маш олон залуучууд залуу гэр бүлүүд амьдарч байгаа. Эдгээр хүмүүс шууд шинэ автомашин худалдаж аваад унах боломж бололцоо нь юу вэ? Юу гэж бодож байна та? За чи ер нь минийхөө баян уу ядуу юу? Би ядуу. Хогч нь. Тэгвэл минийхөө одоо машин унахгүй л гэсэн үг байхгүй. Ийм л амархан. За уучлаарай дарга та ард иргэдээ баян ядуугаар нь ялгаруулж байна гэдэг чинь үндсэн хуулиа зөрчиж байна гэсэн үг үстэй. Та ер нь өөрөө үндсэн хуулиа уншиж үзнэ үү? Ах нь бол ер нь бол нэг сайн уншиж чаддгүй. Ард түмэнж мэдж байгаа. Цагаандаа гарсан шүү дээ. За тэгэхээр дарга гадаадын 50-60 сая хүн амтай хөгжилтэй улс орнууд төгжрлээ замаа өргөсгөөд гүүр бариад түнэл гаргаад хурдны галт тэрэг метро явуулаад шийдэд болоод нь штэ. Бид нар энэ хөгжилтэй улс орнуудыг жишглээд төгжрлээ ингэж шийдэж болохгүй юу? Заах нь яг үнэнгээ л хэлээ. Ах нь ерөөсөө яг уртаашаа өргөө шүү. 8 дугаар анги боловсралтай байхгүй юу? Ахыг нь үнэхээр ухаан хүрхгүй. Ах нь одоо энэ төгжрлээ чинь багасгах га тэмцээд одоо зөндөөл одоо боржур бордорын солилоо штэ. Ямар ч нэмэр алга. Тэрээс ахыг нь өөрийнх нь чадлаараа хийсэн нь та хэдий одоо машин унах эрхийг чинь одоо хоригилж ийн доо. Амар нөө. За уучлаарай дарга. Тэгвэл төгжрлээ төрөө орхичээ. Ахаад нэг асуулт байна л да. Одоо энэ манай нийслэлийн утаа өмнөх жилүүдээс хамаагүй ихсчлээ. За бидний амьдарж байгаа энэ орчин амьсгалж байгаа агаар бол маш хүнд байдалтай байна. Энийг та яаж шийдье гэж бодож байна? За яах вэ? Ер нь бол биш тий. Та нар л гал түлхээ болж л доо. Гал түлэхгүй бол утаа гарахгүй. Ийм л амархан. Гэхдээ тэгэд гал түлэхгүй болохоор өвөл ард иргэд чинь хөлдөж өгдөг юм байгаа үстэй. За тэр чин надад одоо ямар хамаатай юм бэ? Гэхдээ ер нь утаагаал багсгаад тэр төгжрлээ л алга болгож ивэл та нарыг вэ штэ тэр машин унуулахгүй одоо гал түлүүлэхгүй хоол идүүлэхгүй ер нь унтуулахгүй байсан чи яад юм бэ? Ер нь та нар анханасаа тэр мэддэг, чаддаг, мэрэгчлэнгүүдээ сонгохгүй яасан юм бэ? Алтай юм шиг мэн митигээ сонгочоод зөндөө чадахгүй юмнууд хүсээ шаагаадах юм. За тэгээд одоо ах нь явж ажиллаа хэлээ. Ямар чам шиг одоо ажилгүй хүн байгаа ш. Тэ ах нь хитэн лайв хийхстэй. За тэгээд дараагийн 4 жилдээ ч гэсэн одоо ах нарыгаа сонгоорой. За баярлаа. За